Сонсогч байна. За. За тэр хүүхдүүдэд хамгийн ихний хичээл нь 9 сарын 19-ны хичээлээс шүү дээ. Молекул массыг хэрхэн яаж тодорхойлдсон бэ гэд. Тэрний дараагийн хичээл нь болохоор массыг ашиглан бодлого бодох гэдэг байгаа. Өнөөдөр бүгдээрээ энэ дээр харагдж байгаа дасгал 1, дасгал 2, дасгал 3 гэсэн ийм бодлогуудыг багштайгаа зөв бодох болно. За тэгэхээр массыг ашиглан бодлого бодох дасгал гэдэг дэд гарчиг тавьж байгаа. Дасгал 1-ийнхаа хүүхдүүд нь дэвтэр дээрээ бичээд тэмдэглээд авчих юм шиг өгүүлбэрийг нь угаасаа богинохон өгүүлбэр байгаад байгаа. За 1 грамм ус төрөгчийн хийг хүчил төрөгчтэй уруулд оруулсан гинэ. Одоо хүүхдүүд санаж байгаа байх те тэр 2 дугаар хичээл дээр массыг ашиглах бодлого бодох гэдэг хичээл дээр нь дандаа урвалын тэгшлэл бичээд бодлого бодож байсан шүү дээ. За тэгэхээр энэ дээр 1 грамм ус төрөгчийн хийг хүчил төрөгчтэй уруулд оруулжээ. Ханш хэмжээгээр уруулд орсон бол ханш хэмжээгээр гэдэг нь хүүхдүүд яг энэ зохих харьцаатайгаар гэсэн үг уруулд орсон бол хэдэн грамм хүчил төрөгч уруулд орсон бэ гэсэн ийм дасгал юм. За хүүхдүүд энэхүү дасгалыгаа дэвтэр дээрээ бичээд тэмдэглээд авчих юм шүү. Юуны өмнө. За тэгээ бодлого бодоход анхаарах зүйл нь юуны өмнө өгсөн гэд өгөгдлөө биччих хэрэгтэй. За өгсөн нь. За биднэрт хүүхдүүдэд өгөгдсөн хэмжигдэхүүн юу юмнууд байгаа юм. Юуны массыг өгчихсөн байгаа лээ. Ус төрөгч грамм ус. Яг зөв. Ус төрөгч нь 1 грамм гинэ. Бид нар юуг олох гэж байгаа вэ? Хүчил төрөгч. Хэдэн граммаар Яг зөв. Хэдэн грамм хүчил төрөгч уруулд орчоод байгаа юм бэ те. За тэгэхээр ингэнэ. Өгүүлбэрт болохоор ийм өгүүлбэр байгаа хүүхдүүд юм. Ус төрөгчийн хийг хүчил төрөгчтэй урвалд оруулжээ гэсэн өгүүлбэр байна те. Ус төрөгчийн хийг хүчил төрөгчтэй урвалд оруулжээ. Урвалд орсон хүчил төрөгчийн хэмжээг бол. Тэгэхээр ус төрөгчийг хүчил төрөгчтэй урвалд оруулжээ гэд ингээд урвалд оруулаад бичнэ штэ. За урвалд оруулжээ гэсэн бол заавал урвалын тэгштгэл бичнэ гэсэн үг. За урвалын тэгшгэлээ бичснийхаа дараа ингээд тэнцвүүлээд өгөх хэрэгтэй. За тэгээд хүүхдүүдээ нөгөө бодлогод өгөгдсөн массыг энэ урвалын тэгштгэлийн дээд талд нь бичдэг юм уу, доод талд нь бичдэг юм уу? Өөрөөр хэлбэл энэ дээр бичих үү эсвэл энэ доор нь бичих үү? Бодлогод өгсөн яг дээр нь бичин те. За H2 1 грамм гэж бодлогод өгсөн. Тэгээ бодлогод юуг олоорой гэж хэлсэн блэ? Юуны массыг? Хүчил төрөгч. Окей, MO2-ын хэдэн грамм юм бэ гэж асуусан те. Өөрөөр хэлбэл хүчил төрөгчийг хэдэн грамм юм бэ гэж асуусан. Тэгэхээр энэ урвалын тэгштгэлийн дээд талд нь болохоор бодлогод өгсөн өгөгдлийг бичнэ. Бодлогод өгсөн өгөгдөл. За үүнийг болохоор урвалын тэгштгэлийн дээд талд бичнэ. За урвалын тэгштгэлийн доод талд нь юу гэж юм бэ? Жишээ нь нэг 2-ын тоо байна хардаа хүүхдүүдээ. Энэ молекул томьёоны урталт 2-ын тоо байх юм бол шүү дээ тий. Энэ 2-ын тоог молекул массаар нь өрчүүлж өгнө. H2-ын молекул масс хэд юм бэ? Ус төрөгчийн молекул масс нь 1. Тэгээд H2 гэж байгаа юм чинь 2 болно тий. 1 өрчин 2 гэдэг. Энэ урд яагаад ингээ 2-ын тоогоор үржүүлээд өгчүү? Энэ 2-ын тоо хаанаас гараад ирэх хүүхдүүд нэ? Тэнцвүүлэхэд 2 болсон болохоор. Яг зөв. Тэнцвүүлэхэд хэрэглэсэн 2-ын тоо хинт хэмжинэ. За тэгээд ингээд 4 грамм тий. Энд чинь хүчил төрөгчийн масс 16, 2 ширхэг байна. Тэгэхээр 32 грамм мөн. Тэгэхээр энэ доотлолт нь болохоор юу бичиж байх шиг байна? MR гэж. Яг зөв. Молекул массыг бичиж байна тий. За, молекул массыг болохоор энэ доотлолтод бичиж байна. За ингээд дээдлэлтэн бодлогод өгсөн өгөгдлийг бичээд доотлолтон молекул массыг бичснээр ерөнхийдөө бараг ингээд бодлогоноо болчихно. Энэ юу гэсэн үг юм бэ хүүхдүүдээ? Тэгэхээр 4 грамм H2 уруулд ороход 32 грамм O2 хамт уруулд орж байна тий. 1 грамм H2 уруулд ороход хэдэн грамм O2 хамт уруулд орох юм бэ гэсэн утгатай байхгүй юу?
Тэгээд олимпиадн дээр болохоор заавал нөгөө үйлдэл дээр оноо өгнө шүү дээ. Жишээ нь та нар одоо олимпиаданд орсноо толгойн дотор бодж байгаагийн тариугаа тавиугууд шууд алтан медаль өгчнө гэж байхгүй шүү дээ, тий. Тэр хүүхдээ яах нь толгой дотор юу бодож чинь тэрийг үйлдэл болгож бичих хэрэгтэй, тий. Тэр энийгээ заавал үйлдэл болгож бичнэ. За яаж бичих юм бэ хэрэг 4 грамм H2 урвалд ороход хэдэн грамм O2 хамт урвалд ороод байгаа л хүүхдээ, тий. 4 грамм H2-тай 32 грамм. 32. Өө зөв 32 грамм O2 ингээд хамт урвалд ороод байна тий урвалд орно. За 1 грамм H2 урвалд ороход хичнээн грамм O2 хамт урвалд орох уу? 8. Өө зөв 8 грамм яа зөв тий. Ингээд энэ өгүүлбэрээ бол бичиж өгнө. Тэгээд x тэнцүү 8 грамм O2 урвалд орно гэдэг. За ингэж биччихсэн байхад боллоо гэсэн үг. За нэгдүгээр бодлогыг бол нэг иймэрхүү маягаар бодох нэ. За анхнаавал бүгдээрээ мэдээж гайгүй бодлогоудаас нь бодож эхлэв шүү дээ. Тэгээд явцын дунд дэвшлээд явна бодлогоны чанар нь. Чанар нь жиштэй хүнд хөнгөнөмтэй. За энийгээ дэвтэр дээрээ бичиж тэмдэглээд авчих хүүхдүүд нь. Одоо бүгдээрээ 2 дугаар дасгал руугаа орж ирж байна. За дасгал 2. 1 грамм ус төрөгчийн хийг хүчил төрөгчтэй урвалд оруулжээ. Яг саяных шиг байгааз хүчил төрөгчтэй урвалд оруулжээ. Урвлаас үүссэн усны массыг тодорхойлно. Сая болохоор бид нар чи юуны массыг тодорхойлоод байлаа. Энийн өмнөх дасгал дээр хүчил төрөгчийн тодорхойлсон. Одоо бол усны массыг тодорхойлсон байна. За тэгэхээр хүүхдүүд бодлогоо дэвтэр дээр бичиж тэмдэглээд авчих. 1 грамм ус төрөгчийн хийг хүчил төрөгчтэй урвалд оруулжээ. Урвлаас үүссэн усны массыг тогтоо гэсэн. Тэгэхээр энэ чинь одоо юу гэсэн үг те? Урвалд оруулжээ гэсэн үг байх юм бол ер нь бол урвлын тэгштэл бичих гээд байна л гэсэн үг шүү. Тэгэхээр яг нь H2 гэдэг хийг O2 гэдэг хийтэй урвалд оруулжээ. Тэгээд эндээс мэдээж ус үүснэ шүү дээ. За тэгэхээр урвлын тэгштэглийг бичсэн бол заавал тэнцвүүлэх ёстой байдаг шүү хүүхдүүд. Тэнцвүүлэхгүй байх юм бол тэгэл тэр тэгштэглийг дутуу бичлээ гэсэн үг. Урвлын тэгштэглийг бичсэн бол заавал тэнцвүүлнэ. Энд дээр бүр ингээ анхаарах зүйл гэж байгаа бичээд авчих хүүхдүүд минь. Урвлын тэгштэглийг заавал тэнцвүүлнэ. Урвлын тэгштэглийг заавал тэнцвүүлнэ. Тэнцвүүлэхгүй бол ингээ чи зөв бичсэн байна уу, буруу бичсэн байна уу гэдэг чинь бол яах нь чухал биш. Тэнцвүүлж иж яг тэр урвлын тэгштэглийг бүрэн бичсэн гэж үздэг ээ. За тэгэхээр энэ дээр байгаа 1 грамм ус төрөгчийн хийг хүчил төрөгчтэй урвалд орууллаа тий урвлаас үүссэн усны массыг тодорхойлоо гэдэг. За тэгэхээр энэ дээр юу хамгийн түрүүнд бичиж өгөх хэрэгтэй вэ гэхээр өгсөн нь гэж байгаа бид нарт юуг өгсөн юм бэ тий. За ингээд ус төрөгчийн хийн хэмжээг өгчихсөн байна шүү дээ. MH2 1 грамм урвалд оруулж урвлаас үүссэн усны масс тий H2O-гийн массыг одоо тогтоогоорой гэсэн ийм дасгал байгаа дээ. За тэгэхээр өгсөн нь гэдгийг тэр дээр биччихлээ. За тэгэхээр H2 гэдэг энэ элемент чинь O2 гэдэг элементтэй урвалд ороод бид бүхний сайн мэдих ус гэдэг зүйлийг үүсгэж байна тий. За урвлын тэгштэглээ тэнцвүүлээд өгөх хэрэгтэй. За тэгээ бодлогонд өгсөн өгөгдөл нь ямар өгөгдөл байгаа вэ хүүхдүүд? 2 өгөгдөл байна тий. За тэр 2 өгөгдөл нь ямар 2 өгөгдөл вэ? Одоо энэ дээд талд бичих. Урвлын тэгштэглэлийн дээд талд бичигдэх өгөгдлүүд нь Ус төрөгч 1 грамм. яг нь ус төрөгч 1 грамм нөгөөх нь хичнээн грамм Усны ус үүсэх юм бэ? Яг хэдэн грамм ус үүсэх юм бэ те? Тэрийг бол энэ дээр ингээд бичих юм шүү дээ. Энэ бол ингээд бодлогод өгсөн өгөгдөл. Хэдэн грамм зүйл үүсэх юм бэ гэж бодлогонд асуусан байгааз тэгэхээр хэдэн грамм ус үүсэх юм бэ? Тэгэхээр усны дээлт хэдэн грамм буюу x гэдгийг бичиж өгнө. За дараагийн хэсэг нь одоо энэ дээр ингээд грамм гэдэг нэгжтэй бичиж байгаа чинь доотлолт молекул массыг нь олоод тавьчин те. H2 болохоор 4 грамм 2-ыг үрчин.
Хоёр мол ус байна. Хоёр гэдэг тий хоёр тий усны молекул мас нь хэдүүлээ? 18 тий. За ингээд 36 грамм болж байна. За тэр хүүхдүүд эндээс хардаа 4 грамм ус төрөгч уруулд ороход 36 грамм ус үсэд байгааз 4-өөс 36 үсэд байна. Тэгвэл нэгээс хэд үсэх юм бэ? 4-өөс 36 юм чинь нэгээс хэд үсэх вэ? 4 грамм ус төрөгчөд 36 грамм ус. 1 грамм ус төрөгчөд 9 яа зөв 9 грамм. Тэгэхээр энэ дээр шууд 9 гэж тавьчихмаас олимпиадын дээр та нарт оноог нь өгөхгүй. Тэгэхээр заавал тэр үйлдэлийг бичих хэрэгтэй. 4 грамм H2 уруулд ороход 36 грамм H2-оо үүснэ гэж тий. Одоо олимпиадын дээр үйлдэл болгон тус тусдаа оноотой байдаг байхгүй. Тэгэхээр энэ үйлдэлийг олимпиадынхаа материал дээр бичиж өгөхгүй байх юм бол яах нь оноог нь өгөхгүй гэсэн үг. За 1 грамм H2-оос хичнээн грамм ус үсэх юм бэ гэх. За ингээд x тэнцүү 9 грамм H2O үүснэ. Нэг юм дасгал байна. За хүүхдүүдээ одоо тэмдэглэж байгаа хүүхдүүд нь бол энэ хэсгийг скриншот хийчих дараагийнхаа хэсгээр оролцоо нийт маань хаагдах гээд байна. За энэ 3 дугаар дасгалыг хүүхдүүд гэрийн даалгавартай ажиллах юм шүү. Энэхүү дасгалыг гэрийн даалгавартай ажиллаарай. За тэгээ 3 дугаар дасгалаас гадна багш нэмэлт дасгал гэж оруулж өгнө. Заав зай байх юм бол хүүхдүүд тэр нэмэлт дасгалыг ажиллаад илгээгээрэй. За завгүй байх юм бол яг тэр нэмэлт дасгалыг ажиллахгүй байж болно. Иймэрхүү төрлийн бодлогоодыг нэмэлт дасгалгаар оруулж өгч байгаа. За тэгээд өнөөдрийнхөө хичээлийн тэмдэглэлийг Classroom-ээр аль эсвэл Messenger-ээр багш руугаа илгээгээрэй. Одоо ингээд Meet нөгөө автоматар тасрах байд юм шүү. За баярлалаа.